Гар хуруугаараа цоолох юм болов? Юу 10 сарын 7 гэхэр чи бараг хугацаанд өгч байгаа гэсэн үг. Альбан гол гата чихэр хоёрыг ингээд давхар жажлаад ч юм уу те давхар идээд үсэх юм бол шоколаднаас давс хамталж ирэх амир итгэжхгүй хаа. Давсархаг юм байна. Hello guys. За яг одоо би цэцэрлэгт хүрээлэн дээр байна. Тэгээд өнөөдрийн бичлэгээ цэцэрлэгт хүрээлэнгээс эхэлж байна. Тэгээд гадаа бол намрын өөр үнэхээр орцсон. Тэгээд сэрүүхэн байна. Тэгээд сая цас саялсан. Үнэхээр гоё байна. Тэгээд гадаа мэдээж өвөл болоод хүүтрэхээс өмнө бол гадаа нэг бичлэг хийя гэж амар бодож ирсэн. Тэгээд өнөөдөр хэдүүлээ яг гэхээр Америк болон Хятад снекийг хамтаа харьцуулж оноо өгөх болно. Тэгээд манай нэг хоёрнаас нэг нь Америк яваад нөгөөт нь Хятад явсан. Тэгээд эрэхтэй болохоор гоё снек авчирсан. Хэдүүлээ яг тэрийг хамталж үзээд яг Хятад снек гоё байна уу эсвэл Америк снек гоё байна уу гэдгийг хамтаа шалгаж үзэх болно. Тэгээд бас оноо өгөөж явъя те. За тэгээд бичлэглэхээс өмнө та лайка дараад subscribe дараад өгөөрэй. Тэгээд манай хоёр найз тэр холоос тэгээд нэг нь Америк яваа, нэг нь Хятад яваад надад ингэ ийм амстай авчиж байхад та хэд маань лайка дараад subscribe дараад өгөөрэй. Тэгээд энэ үнэхээр манай найзууд бол надад хүрэж байгаа маш том тусуудын нэг шүү. Ер нь надад хүрэж байгаа том тусуудын нэг шүү. Subscribe дарсан бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд хамтаа бичлэгэндээ орцгоё. За бэлдсэн снек нь бол энд харагдаж байна. Тэгээд энэ болохоор нэлээх юм байна. За эхний бидний хамтсах юм болохоор ийм юм байна. Энд дээр болохоор нийтдээ 1 2 3 4 5 5 шиг амтсан байгаа юм байна. Миний мэдих нэг ганц 2 амтсан байх шүү гэнэ. Заалж үз тээ. За эхнийх нь болохоор нэг ийм юм байна. Hershey's гэнэ. Hershey's гэдэг юм шоколад байгаа юм байна. Milk болон chocolate байгаа юм байна. За ялчгүй нөгөө сүү амтагдаж байна. Жохон тийм нөгөө аманд ороошод хайлахгүй жохон жажлууртай байна. Нэг гоё л амттай биш юм байна. Зүгээр нэг ингийн жохон сүүтэй тиймэрхүү амттай. Гэтэ шоколад гэсэн чинь нөгөө амны нөгөө дулаан байдаг шүү дээ. Тэрнээс шалтгаалаад ерөнхийдөө хайлахгүй юу гэдгээс их хамаардаг. Хайлахгүй байвал нэг бол миний амны хүндий. За шүүс бол нэлээ бүтэн байгаа. Эсвэл энэ шоколад жоо хайлахтаа удаан баг. За энэ шоколадн дээр бол миний өөх үнэлгээ гэх юм бол за одоо нэг 10-аас одоо нэг 3 оноо үгүй. Авуустай нэг гоё амттай миний байсан гэхээр сүүтэй юм байна. За дараачих нь болохоор нэг ийм шарамгтай юм байна. За Reese's гинэ. За 15 г юм байна. Тэгээ бас milk chocolate тэгээд peanut butter гинэ. За нэг ийм юм байгаа юм байна. Оо доторх нь нэг ийм юм биш наа. За нэг аягсан нэг юм байдаг штэ. Энийг одоо юу гэж хэлмээсээ мэдэхгүй байна. Энийг хамтаа амталж үзье. Ямар өвнөө самцтай юм бэ? Өмнө нь ерөөсөө идэж байгаагүй байна. Дотроо ийм нэг юм шар юмтай байна. Тэгээ энэ нэг амталж үзэх юм бол ер нь бол сүү амтагдаж байна. Гэхдээ жоохон нэг давстай сүү гэх юм уу? Ямар ч чихэрлэг амттай бол биш юм байна. Шоколаднаас давс амталж ирэх амир итгэжхгүй хаа. Давсархаг юм байна. Сонирхолтой юм. За бажаар манайха би дахиад нэг ихчих. Шоколад нь ингээд зүгээр чихэртэй хэрнээ. Доторх нөгөө сүү нь болохоор юутай. Давстай байна. Тэгээ ерөнхийдөө миний амьдралдаа идчихсэн шоколаднаас хамгийн өрөмсөн баг энэ болж таарч байна. Гэтэ дахиад зөндөө юмнууд байгаа. Тэгээ тэрийг бас хамсаж үзээд жишээ тэ. Окей. За би нэг бидэж бол барахгүй байна. Амар продукттай байна. За дараачих нь болохоор ийм шоколад байна. Ер нь бол манай найз Америкаас ирэхдээ ер нь нэлээд шоколадтай л ирсэн байна. Энэ болохоор ерөнхийдөө сүүтэй тэгээ өндөгтэй сой гэдэг ч үлээ. За ямар тааш нэг юм байна. Нарта Йорк гэдэг нэг юм шоколад юм байна. За жоохон юм зууралцсан юм байна. Жоохон гар нь амар наалдаж байна. За доторхын задлаад за амсгаас өмнө задлалчлаа. Гэтэ нэг дотроо бас дахиад сүүтэй. Ончм баатай юм биш. Энэ сүү биш юм байна. Яг нь сүүний орс байгаа хэл та. Гэтэ эндээс бол гаа шоколад хоёр зэрэг амтагдаж байна. Оноо үгүй те. За би энийг бол нэг 10-аас за болээ нэг 10-аас 6 оноо өгч тоо. 10-аас 6 оноо өглөө. Энэ бүр ингээд дотор нь гаатай болохоор амар гоё явсан юм байна. Яан завсна. Хоёр хүмүүс яваад гашваа тэгээд. Та нэг альбан гол нэг гаатай чихэр хоёрыг ингээд давхар жажлаад ч юм уу те. Давхар идээд үсэх юм бол нэг холимог амт амтагддаг штэ. Яг тэрэн шиг тийм нэг гаа шоколад хоёр амтагдахаар жоохон сонин л амт амтагддаг юм байна. Тэгээ ямар тааш амар өвөрмөц санаа. Амьдралдаа анх удаа юм шоколад идэж байна. Тэгээ эндээс дахиад 2-ыг юм уу 3-ыг гэх юм бол амар болгох юм байна. Тэгээ дараачих нь болохоор ийм самартай юм байна. Тэгээ энэ нь болохоор ер нь юу гэж бичсэн байгаа бол Almond Joy гинэ. Тэгээд энэ болохоор ерөөхдөө бас самартай тийм юу юм байна. Зурган дээр гарч байгаа бол нэг гаднаа юм шоколадтай
Coconut гэдэг дээ шүү дээ. Coconut гэдэг яг тэрэн шиг тийм амттай юм байна л да. Тэгээд бас самартай. Ямар эвгүй амттай юм бэ? Энэ аманд оронгуудлаа амар жажлууртаад ах юм. Энэ иймэрхүү амттай. За энэ дээр нэг юм самартай. Тэгээ нэг юм байна. Энэ дээр ерөнхийдөө миний өөх үнэлэмж гэх юм бол 3 төрлийн амт зэрэг амтж байгаа нь аим гоё байна. Самар байна, coconut байна. Тэгээд шоколад байна тийм. Тэгээд энэ 3 амт гурлаа зэрэг амтж байгаа учраас би бол энд 10-аас за 8 оноо л өглөө. 10-аас 8 оноо. Өмнө бахан шоколад идсэн учраас одоо энэ удаа жоохон пологдож байна. Миний бол хэмжээ бол энэ л хүрэл дууссан юм байна юу. Дараагийн бидний амтлах шоколад гэх юм бол ийм шоколад байна. За энийг бол бүгдээрээ мэднэ. Kit Kat. За Kit Kat дээр ерөөхдөө өмнө идчихсэн болохоор энэ удаа бас адилхан амт холоо гэж бодож байна. Гэтэ амталж үзээтэй магадгүй арай өөр амттай ч гэж магадгүй. За идэж үзлээ. Өмнө Kit Kat-ыг идчихсэн учраас өөр нь айгу танил амт амтагдаж байна. Тэгээд бас айгу гоёч амтагдаж байна. Яг гэхээр бичээнэн тэгэнгүүтлээ шоколадтай. Нэр би юус орцсон харж байгаа юм шүү дээ. За энэ болохоор сүтээ тэгэнгүүтлээ сой агуулсан. За тэгээ мэдээ шоколадтай. Тэгээд өнгөрсөн юм бидний ладсан бүгд сүтээ байлаа тэгээд. Тэгээ хар шоколад бол яач амар пологдуулдаг. Гэхдээ энэ бол амар гоё амттай байна. Энэнд өөх бидний үнэлэмж гэх юм бол 10-аас 9 оноо. Ялчгүй үнэхээр бест. Тэгээд найзлаач бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд энэ амттан байгаагүй байсан бол би энэ бичлэг хийхгүй байсан. За ингээд баг Америк снэкүүд маань дуусчихлаа. Тэгээд үнэхээр амттай байлаа. Тэгээд ихэнх нь угаасаа шоколад байсан. Тэгээд тийм ч учраас айгүй спешиал байлаа. Яагаад гэхээр шоколад дотроо бас ингээд маш олон төрлүүд байсан. Тэгээд үнэтэй байлаа. Одоо болохоор хамтдаа хятад снэкийг идэж үзнэ. Хамгийн эхлээд мэдээж цавгана. За энийг бол баг хүн болгон мэднэ дээ. Би багтаа бүр маш их идчихсэн. Тэгээд одоо ер нь гадуур нэг амар дархан жоохон багцсан байлаа. Ямтай хамтаа цавгал идэ. Окей. Тэгээд цавг бол мэдээж юм нэг хартай, дотроо ястай. Тэгээд тийм амттай. Ямар сони юм. Энэ дээр болохоор монголоор бичсэн байна. Түшин жинхэнэ бараа. Гайхалтай. Шааны лүүлүүн гинэ. Тийм үйлдвэрийн хороо гинэ. За энэ болохоор өвөр Монголд үйлдвэрсэн юм байна ялчгүй. Түшин жинхэнэ бараа. За хамтаа түшин жинхэнэ барааг амталж байгаа шүү. Тэгэхээр чавга гэж нэрлэдэг юм байна. Энийг түшин жинхэнэ бараа гэж нэрлэдэг юм шүү. Манай монголчууд чавга гэдэг. Тэгээ жинхэнэ нэр нь түшин жинхэнэ бараа. Түшин жинхэнэ бараа. За чавга бол өмнө идчихсэн учраас амтнах мэднэ. За би ингээд ойртоо тааруулчихъя. За энэ болохоор чавга биш түшин жинхэнэ бараа шүү. За. Ямар хэлэхэд хэцүү бэ? Түшин жинхэнэ бараа. За энэ орцсон хаана гэдэг юм бол орцсон байгаа юм болов? Монголоор бичсэн байна. Хар чавга. Жугасаа чавга шүү дээ. Лимоны эслэг, элсэн чихэр, давс, амт оруулагч орсон гинэ. Энэ дээр их миний үнэлэмж гэх юм бол 10-аас нэг 5 оноо өгчээ. 10-аас 5 оноо. За дараагийн бидний снэк бол ийм снэк байна. Харж байна уу? Энэ дээр болохоор Bobby гэвчиж. Энэ снэк дээр нөгөө нэгттэй нэг куклен тоглоод байдаг нэг хөрөөд нь штэ. Би энийг өмнө харж байсан санагдаад байна. Тэрний нэг зурагтай юм байна. Энэ болохоор нөгөө мангоны амттай гэж бичиж. За амтаа энийг амтч үзье. Дотроо бол ийм олон ширхттэй байна. За би ингээд нэг нь бодлоо да. Яа, жоон гадаас удаан суусаж амар даарч юм тээ. Гайг баха. За, окей юм байна. Ялчгүй манго намстай байна. Тэгээд жоон цэлцэгнүр шиг ингээ шүдэнд орон гутлаа. Аим ингээ зунгаарлаж байна. Иймэрхүү. Шууд зунгаарлаж байна. Яг гаднаа болохоор ийм эсэн чихрүүдээр ингээ бүрчгсэн юм байна. За ийм юм амстай ямар сонио амстай юм бэ? Яг удаан жоохон амталцаад дайжгүй амталтай юм байна. Дотроо хідэн ширхтийг нь битсэн болов. Ширхгийн тоог нь бол бичээгүй юм байна. Тэгээд тэгтээ ерөөхдөө айгу гоё юм байна. 2024 оны 8 сарын 9 энэ хугацаанд дууссан юм бах та. За энэ гэхдээ үйлдвэрсэн он нь байлгүй болчих тоо. Тэгээд энд хятад бичгтэй болохоор би ер нь хятад хэлсээ мэдэхгүй. Тэгээд тийм ч учраас ер нь яг он хугацаанд дууссангүйг нь бол ялахгүй юм байна.
Ёо бурхан минь. Ханиад авлаа да. Окей, за тэгээд энэ дээр бол миний хүнлэгээ гэх юм бол 10-аас би 6 оноо өглөө. Тэгээд 10-аас 6 оноо. Тэгээд тэр хэмжээний аюу гоё удаа итгэхээр амттай байсан учраас 6 оноо өглөө. Тэгээд амттан дээр яагаад ингэж амар шалгуур өндөртөө хилээд байгаа вэ гэхээр угаасаа би ч нөгөө амттанд амар дуртай. Тэгээд хэд хэдэн зөндөө олон амтсан амсчихсан учраас тэний хүлээлттэй жоохон зүүрлээд ах шиг байна. Гэтэ ерөнхийдөө бол амар гоё юм байна. За дараагийн бидний идэх снэк бол иймэрхүү юм байна. Дотроо бол 3 шигтэй. Гэтэ энийг бол Монгол зард юм байлээ. Энийг харин саяхан зарж байхыг нь харсан. За идэж үзье хэлээ. Жохон хар юмнууд байгаад байна. Яг юу гэж хэлэх нь бол сайн мэдэхгүй. Би нөө уург удаг. Тэгээд тэрний амт нь яг юм гүзэлсгийн амттай. Тэгээд эндээс нэлээд их гүзэлсгийн амт өсөж байна. За энэ бичэн дээр миний өөх үнэлгээ гэх юм бол би 10-аас 5 оноо өглөө. За дараагийн бидний амттан гэх юм бол ийм юм байна. За энэ болохоор уух юм байна. Соруулан дотроо байгаа байхаа. Үгүй соруулг юм биш үү? Гар хуруугаараа цоолох юм болов? За уучлаарай энд байсан байна. Нэг иймэрхүү. Ээ хөөрхий. Унгаачлаа. Унаад удааг болохоор хэрэглэжтэй юм уу? Гэхдээ гайгүй л үү те. Ярс камалт. Окей, за. Ууж үзье. Энэ тоорын амстай хардаа. Аим гой тоорын амстай. Дотор юм цагаан. Энэ аим гой амстай байна. Би дахиад нэг уучих. Дэжгүй аим гой амстай. Гэтэ 2024 оны 8 сарын 7 гэсэн байна. Тэгээд энэ үйлдвэрлэсэн он бах. За ингээ муугаар ботход нэг 2 сарын дараа дууслаа гэж бодоход нэг 10 сарын 7-нд ч юм уу. Юу 10 сарын 7 гэхэр чи бараг хугацаанд төгсөж байгаа гэсэн үг. 10-аас 10 оноо бүр ялч үеийн дүгнөө. Энийхтэй одоо уусахгүй бол. За тэгээд Америк болон Хятад снэкийг харьцуулах юм бол аль нь хамгийн гоё амттай байсан бэ гэхээр миний хувьд бол хоёулаа айгүй гоё амттай байлаа. Тэгээд ялангуяа миний анх удаа тийм аим гоё шоколадуудыг өвөрмөс шоколадуудыг идсэн учраас бас дөнгөж саяны нөгөө Хятад уух хамыг уусан учраас бүр үнэхээр аль нь гоё амттай байлаа. Тэгээд би энэ дээр ерөөхдөө Америк тийм гоё байлаа, Хятад гоё байлаа гэж бол хэлэх боломжгүй байна. Тэгээд хоёулаа л гоёлаа. Хоёрнаас нь үнэхээр баярлалаа. За тэгээд хэрвээ тань таалагдсан бол лайка дараа, subscribe дараад өгөөрэй. Энэ надад хүргэж байгаа маш том тусууд нэг шүү. Тэгээд хонхоо дараад тэгээд дараагийн бичлэг минь хүлээж байгаарай. Тэгээд утгагүй уулзцаая. Өсмөс бол сайхан байна уу? Лааж.